Өвөрхангай аймгийн төвд 91 жилийн ойн баяр наадмыг тохиолдуулан чиглэл кампан нь үндсдээ хүрэлцэхэд аюулгүй арга, ус суу хадгалах, тээвэрлэх зориулалтын зэвэрдэггүй ган савны орон нутагдах анхны салбар үйлдвэрээ амжилттай нээлээ. Тус нээлтэд Өвөрхангай аймгийн засаг дарга А.Ш. Дорж, чиглэл кампаний захирал Ц. Бумцанд, үйлдвэрлэлийн албаны дарга Ц. Соднон Дорж, Өвөрхангай аймгийн салбар хариуцсан менежер Гэ. Тамир зэрэг удирдлагын баг бүрэлдэхүүн оролцлоо. Тус аймгийн оршин суугчид Хаан банкны ногоон зээлийн үйлчилгээнд хамрагдаж, зээлээр бүтээгдэхүүнийг авах боломжтой. Бороотой өдрийн сайхан мэндээ. Манай чиглэл компани Өвөрхангай аймагт усны савны үйлдвэрээ амжилттайгаар одоо хийж байна. Тэмдэг холбоотойгоор манай усны савны юм хэд үйлчлэн гаргасан. Үүн дээр одоо цилиндр сав 250 литрийг үнэн 660 мянга. Тэгээд цилиндр савын дотор 6 төрөл байгаа. Дараагийнх нь 200 литр. Тэгээд 150 литр, 110 литр. 90 литр, 60 литр гэдэг. Тэгээд 60 литр нь ерөнхийдөө 300 мянга гэдэг. 300-аас 650 хооронд зэрэгж байгаа гэсэн үг. Айрг сууны сав 100, 200, 130, 100 гэсэн сонголттойгоор зэрэгж байгаа. Тэгээд айрг сууны сав маань ингээд онгоцдог. Цаг нь өгдөг. Тэгээд салбар засахгүй ийм сав байгаа. Тэгээд ерөнхийдөө бетонод бол нөгөө 120 литр, 80 литр, 40 литр, 35 литр гэсэн битүү багтаа юм бетон гэж байгаа. Канистрүүд маань 40 литр, 30 литр, 25 литр, 20 литр гэсэн сонголтууд байж байгаа. Яг айргны хөхөөрний оронд бид айргны ийм сав байгаа. Эрхит айргны сав маань нэр Торо карантаа тэгээ айрга бүлдэг ерөнхийдөө 100-аас 100, энэ 100 литрээр 120 литр, 100-аас 120 литр ийм сав байгаа. Тэгээ бидний бүлүүр өнтергээд усаар дагалдах хэрэгслүүд бол шорлогны төмөр сүгнээр 100 хэт сууртай байгаа юм хийтэйгаа. Тэгээд ингээд канистр мэтрийг юм олон төрлөөр нь үйлдвэрлээд хэдэн Өвөрхангай дээр хэлсэн. Тэгээд сайхан бороот өдөр байна. Тэгээд бид нар зөвлөлтөө салтаалаар бороон дээр ямар нэгэн хаалт хангалт зүгээр энэ чигээр нэгдэв байлгаж байгаа. Тэгээд бидний савн дээр сонголттой нөгөө нэг карант карантгүйгээр бас юм хийх боломжтой. Тэр ус интервьюлах гэм юм болсон гэсэн юм болсон. Тэгээд ер нь бол 350-аас дээш савнууд дээр бол захиалгаар үүдэх боломжтой. Ямар ч хэмжээ завгараар. Чиглэл компани нь Өвөрхангай аймгийн 91 жилийн ойн баяр наадмыг тохиолдуулан суглаа бүр хонжууртай 32 сая төгрөгийн барааны азын суглааг. Наадмын өдрүүдэд наадмын төв талбай болон хурдан морины уралдааны талбайд 2 хуваан зохион байгууллаа. Суглааны супер хонжуурт хөлдөөгч, ууш үрийн тогоо, усны бидоныг азтай одтой залуучууд сугалж алдсан болсон ба суглаанд нийт 1500 хүн оролцож баярын өдрийн аз одоо үдсэн сайхан наадам болж өнгөрлөө. Суглаан дайл гэрт хэрэгцээтэй гад тогооны хэрэгсэл, сав суулах, усны сав зэрэг 177 төрлийн 30,000 бараанаас сугалж алдсан боллоо. Өвөрхангай аймгийн хүүхэд залуучууд наснууд идэвхтэй оролцсон сайхан суглаа болж өнгөрлөө. За сайхан наад уу? Сайхан наад уу? Баяр хүргэе. За. Сайн үеийн баяр наадмын үндэсний бүмбэрээр сандалтай сайн бэрхсэн Өвөрхангайгийн. За улсын өсгөлөрнөчин Жамин Пүрв, улсын нэчин Лутын Бацрэг, улсын харцаг Мэнботхон, аймгийн харцаг Өлсийн сайхан нарт чиглэл компаниас одоо хүн төлөвлөж мөнгөн шагналаар шагнаж урамшуулгаар олсон байна. За бөгчүүдийг үрж байна. Шагналыг
чиглэл компани ерөнхий захирал сегментийн бум цэнд гард удаж баяр хүргэнэ. За Өвөрхангай аймгийн сүнз үлсэн Мариэт Бүхин Самжууд Бүхин олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөөдөр уран бэрэлдэхүүн начин мэдэрчин Жэмин Бүрвт хүнсний тоног төхөөрөмжийг үйлдвэрлэгч чиглэл компани ерөнхий захирал сегментийн бум цэнд хүн төгөл зүүлж 500 мянган төгрөгийн шагналыг гард удаж байна. Самун Өвөрхангай аймгийн улсын эцсийн Мариэт улсын начин Лутын Бацрыг Өвөрхангай аймгийн зүүн баян улаансан Мариэт аймгийн ярцаг баасан зөгтийн улсын сайхан нарт хөг шагналыг гард удаж байна. Самун баяр наадмын үндэсний үхэн барилдаанд амжилттай сайн барилдаж төрүүлж үсүүрлж шөвгийн дөрв шалгарч улсан бөхчүүдэд бас чиглэл компаниас одоо тусгай шагналыг бас гардуулахар улсан байгаа. Дөрвөн бүхийн одоо дөрвөн бүхэд шагналыг одоо гардуулна. Чиглэл компани ерөнхий захирал бум цэндийг өрч байна. Хүнсний тоног төхөөрөмжийн үйлдвэрлэгч чиглэл компани хамт олон одоо өөрийнхөө бүтээгдэхүүний дээжээс өнөөдрийн барилдаанд төрүүлж үсүүрүүлсэн бөхчүүдэд одоо гардуулж өгч байна. Өөрийн сайхан өдрүүдэд цаахан наадлаа гэж ингэж хэлж байна. Тийм. За ер нь одоо энэ бүхчүүдтэй өнтгөл үзүүлж байгаа маань за бас сажгуур энэ үндэсний бүхэн барилдааныг одоо ивэнтэд хийж байгаа юм байна. Бай шагналыг олгож байгаа юм байна. Ер нь энэ үндэсний үг соёлдо хөрөнгө оруулна гэдэг өөрөө ирээдүйн хожтой энэ бүгэн дэлгэрүүлэх бас нэг хэлбэр муу юм болов уу гэж ойлгодог. Да баярлалаа. Үнэхээр бид одоо бүрийн гурав наадмаа Араа бусдад босоод орнууд бас ялгарч явах юм үндэсний цогцолтой дархлаатай юм ард түмэн ингээд одоо бид өөрийнхөө жил болгон үндэснийхээ баяр наадмаар морь сур бүх гэсэн юм заахан гурван наадмаар наадад юм боломжтой. За манай компанийн хувьд одоо үндэсний үйлдвэрлэгч үнэ тоног төхөөрөмжийг үйлдвэрлэх компанийн хувьд одоо Өвөрхангайд бол энэ жил өөрийнхөө үйлдвэрлэлийн үйлдвэрийг нээгээд за бүтээгдэхүүнийн дээжийг бол төвийн дөрвөн бүхийгээ байлгах гэж байна. За мөн одоо манай нутгаас улс олон амжилттай сайн ажилласан одоо сайхан залуучууд Ахмад Бүх Жамин Бөрөө за Батчорыг сэн сайхан залуучууд бас хүндэтгэл үзүүллээ. Тэгээ энэ бол бас тархтайгаа давч үлдэх Монгол төний зөв шин чанар юм уу гэж ингэж бодож байгаа. За манай компанийн нэрийн хувьд бол одоо Батсайхан гэсэн сайхан залуу байна. За нэм Батчоргийн сайхан залуучууд бас баригдаж байна. Тэгээ энэ сайхан залуучуудтай бас ингэ дэмжиж хамтарч ажиллаж байгаа бас төвлийнх баяртай байт юм аа. За сайхан надараа. За сайхан надараа баярлалаа.